За, та бүхний өдрийн амгалан айлтгая. За, өнөөдөр нийслэлийн засаг даргын тамгын газраас илжид хэвлэлийн бага хурлыг зарлаж байна. За, энэ хэвлэлийн бага хурлаар бол өнөөдөр Монгол үндэсний их баяр наадмын одоо түрүү бүхийн байр шагналыг жил болгон уламжлал болж одоо дааж авч явдаг. За, Toyota компани төлөөллөөтэй бид нар энэ удаагийн хэвлэлийн бага хурлыг хийж байна. Улсын баяр наадмаар одоо 93 наадам бүх сур морь гэсэн одоо энэ гурван одоо тэмцээнүүд болдог байгаа. Тэгэхээр энэ дундаас одоо яагаад одоо бөхийн тэмцээн одоо гэдгийг одоо сонгож авсан юм бэ гэхээр Монгол бөх гэдэг маань одоо бид бүгд Toyota Motor Corporation, одоо би яг Япон хүнийхээ хувьд ингэж бодоход Монгол бөх гэдэг маань одоо Монголоос олон хүчтэн бөхийн одоо бөхийн бөхчүүд манай Японд ирж Японы суумод одоо байрлаж байна. Мөн одоо Япон хүнийхээ хувьд бол хамгийн их одоо ойр одоо бидэнд одоо хамгийн одоо ингээд танигдсан одоо спорт маань байгаа юм аа. Машины үйлдэл юун дээр.